өөрийн өвсгийг нутгийн жуудан салах хөг айлгүй нийлж амьдралын сайхан ая нотлон ураад алхахаар ардын дуу хөгжим ариун соёл нутгийн чимэг болж дэлгэрнэ. Энэхүү өв соёлын минь нэгэн өөдөс Чахар соёлын асар хөгжмийн урлагийг уламжлан жалгамжилж хөгжүүлэн бадраах гээд нүрийн хүч гарган жирхэн тамраан шавхан яваа далин дэхтэй Жигдэнгээ настан бол Захар баран гарын хот гушуунаа баян цагаан балгасан нутгатай Захар соёлгийнх дурдлагыг анхлан дурдсан мөртөө Улаан Чаб хотын асар хөгжмийн уламжлагч билээ. Би одоо энэ Монголын ордны хөгжим асар гэдэг бол одоо нийт төрн 30 жил ингээд судлаад иржээ. Одоо асарын аялгаагүй бол чуллаад нийт 2047 юм асарын аялгаа чуллаад. 1982 онд Гушуунаа намын түүх судлах албан гэрт ажил алавтай байсан тэрээр 1947 онд болсон Хаян Харуу сүм болон Бадамтын сүмийн байлдааны тухай мацраа цуглуулахаар Улаан Хад суманд байгаа 80 хүрсэн гэгээнийд хүрч ажлын дундаа санаанд гуугаар асар хөгжмийн тухай анхны бор мацраа олж хожим нь 1998 оны үлгүрээд олсон 11 асар хөгжмөө ноотер болгоно асар хөгжмийн тухай ном гаргий гэсэн бодлоор Захрын ойлгошуудын ардын урлагчдыг анаар өрн сурвалжилж 47 асар хөгжмийн материалыг хурамдлан судалгааны замаа хөлөгч байна. Тэгэхээр өрн жил одоо энийг судалснаас одоо энэ гурван нам гарнуулхаасаа нэг нь бол Захар ардын дуу болоод асарын тухай нэг Монгол нам гаргасан. Тэгвэл хоёр дахь гитар Мөнгүүд гүнтин юм я асар юм нэг нам гаргасан. Өмнө намын дээр бол одоо түрүү намнаасаа одоо нэг өндөр шат судалдаа хэл байна. Асар хөгжмийн бол Юан улсын ордын нам бол их хайлгоо гэдэг хэрэг билээ. Өмнө бол одоо миний судалснаар бол юу байна? Энэ манай Монгол үндэстнээ өртөнө сундах хөгжим гэж. Энэ шатанд би одоо судлаад гаргаж байна. Энд бол одоо энэ номонд би дурцаа. Тэгвэл 3 дугаар ном нь бол одоо Монгол үндэстнэ ордны хөгжим сундах хөгжим ордны сундах хөгжим ба өөрөмхөө сунд наах гэсэн юм нам хэлж гаргаж байна. Энэ номон дээр бол одоо би тосхой энэ манай Монголын ордны сунгадаг хөгжим нэ тухай бол одоо энэ нэг аяын ховруулах тэгвэл аяын жоох аяын ерэлт энэ тухай бол одоо үндэснээс нь судлаад гаргажээ. Жигдэнгээ тиймийн халдар нэртэй эрдэмтэн боловсрол босон дундад сургуульд төгсөөд ажил алавд орсон хүн. Гэхдээ үндэстний өв соёлын багтах хайрлах сэтгэл гинэ түүнийг Захар соёлын кон тундас болсон асар хөгжмийн урлагийг мэтгэж чуудуулах уудал судлах харилцаагийн үүргэлүүлж өнөх хаалт өртөө батлан махрын зүтгүүлж уламж олон бүтээлттэй явж үндэстний өв соёлын уламжилж жалгамжрах талаар өөрийн гэсэн зүтгэл нэмэртэй явна. Яа усын үеийн ордны хөгжим бол таван ай хэрэгтэй. До ре ми со ла си тама таван ай өнцөл хэрэгтэй. Тэгвэл хаан сайн хэрэгсэн ба фа ла си гэ. Өнийг нь бол одоо би тодорхой дурдсаар. Тэгвэл яа усын үеийн манай Монголын до хөгжим нь бол сул хөгжим юм байна. Гитар бол самбре. Энэ ямар ухаантай юм? Тэр фэр нь бол чанг хүнди чанг хүнди чанг хүнди чанг хүнди юм гэж цохлолт нь юм байдаг. Энэ нь ерөөс нь юунаас ирсэн бол манай одоо нүүдлийн үндэстэнээ амьдралаас ирсэн нэг цохлолт юм. Ана манай Монгол улс бол морин дээр унаад ингээд шогшин удаа шогших нь үл яг чанг сул чанг сул. Тэрнээс нь доо айгоо нь мөн чанг сул чанг сул өн цохлолтоо энийг үл би одоо мэдэж авдаг. Яа осын үе манай Монголын хөгжим дотор ингээд хэрэгэлдэг нь би сайн хэлээвада. До ре ми со ла сун таван ай хэрэгэлдэг. Энэ таван айнаас нь дээд дан бол андаа. Хамгийн өндөр ай нь бол өндөр со гэх хэрэгэлдэг. Хамгийн өндөр.
хамгийн доор нь бол ди юм соо хамгийн доо айнэ ди юм говийнхэн дээр нь бол одоо соныхэн дээр нэг чиг төмпөс юм хамгийн доор соо нь бол соныхэн доор нь нэг доо талд нэг чиг төмпөс юм тэгсээр өн ингээд үчигнэх нь нийт өн нэг говийн соола дийн соны хоорондох нь нийт 15 ай байна тэгвэл 15 айнаас нь гол дунд хай нь бол дунд хүчинтэй тэр сон зүүн сон гарч ирэх юм. Тэр зүүн сонын дээр нь 7 ай байна. Доор нь 7 ай байна. Тэр нь өнийн ингээд үжиг наа гидэн хаа даад мэдчихэ. Нүүдэл үндэст нь нэг зэрсний навчи үлээгээд ай гарах нь хамгийн өндөр нь суу гаргачих наа. Гоён суу гаргана. Хамгийн доор нь дийн суу гаргах наа. Ийм үү вэ? Тэгвэл би энэ үгийн үндслээр энэ 15 аяын үзэж байгаа нь яг энэ 15 аяын дотор багтаад байгаа юм. Тэгвэл энэ нь би одоо аж мэдээ. Энэ Монгол үндэсний энэ доо хөгжмийн үндэс нь бол одоо зэрсний навчи үлээс нь тэрнөө хөгжмөөс иржээ гэсэн. Энэ нь үндэсний би одоо. Тэгэхээр одоо энэ 15 аяын энэ нэг Алт тар би одоо одооны одоо нийгэм дээр ингээд хуумэй гэдэг нь тул юм аа да. Тэр хуумэй чинь бол одоо мөн энэ 15 дотор үлээх юм. Энэ хүний энэ хоолойны хүчин балаад энэ шалуур нь хамгийн өндөр нь мөн өндөр соо гаргаж шатна. Хамгийн доор нь одоо доор соо, дийн соо гар. Тэр нь одоо гаргаж шатгүй. Яг чихнэх нь хуумэй яг яа баа мөчөө хуумэй чинь яа мөн өнө Ясны навчи үлээсэн өннө хөгжмөс ирсэн. За тэгээд одоо энэ өннө намын гадаа өн Уул Монголын их сургуулийн одоо хөллийн хураарнаас профессор үжээд тэгээд зөвшөөрөөд энэ намын гадаа гаргасан байна. Уламжил үгөө бол заргамжил байхгүй, заргамжил байхгүй бол шинчил гэж хэлсэн байхгүй. Соёл бол нэг үндэс байх шигсэн юм. Соёлосон шинтэтгэл бүтэж, соёлосон урагшлан давших итгэл зөрөх бүрчилчин болдог. Монгол соёл бичиг манай монгол төлөв өөрийн төсөөл байгаа. Өөрийн юм өөрөө хий гэж өмнө нь бид Жигдэнгээ насны сүгээр үндэсний өвсөлөөн багтах хайлах сэтгэлийг уламжилж батраа харин чаргаа сэтгэлгээр өөр өөрийн итгэл чармайлан гаргаж байна.